яг одоо энэ байдлаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар 5 асуудал хэлж байгаа. Нэг нь бол гэр хорооллын газрыг дахин төлөвлөж баталгаажуулах асуудал маань. Тэгэхээр өнгөрөх амралтын өдрүүдэд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо хүрээнд төлөөлөгчд болон цаг дараа дахин төлөвлөлтөнд орсон газруудаар явж иргэдтэй уулзаж нөхцөл байдлаа танилцсан байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар тогтоолыг иргэдийн хурлаар баталгаажуулахар хэлэлцэж байгаа маа. Энэ арьсын бүрдлийн нэсэх болгож гэр хорооллыг иргэдийн төлөөлөлтийн зохион байгуулалтын 3 бүсэд хуваалж 4 тусвар тохирсон төлөөлөлтийг хийж байгаа. Нэгдүгээрт нь хотын төвийн хэсгийн инженерийн шугам хүлжээд хамгийн гайхалтай байрлалтаа ийм гэр хорооллыг асар дахин тохиолдолд хийх цагаар байгуулах ийм бүс байдлыг хоёр багтан улаан хамгийн жил хэсэгчилсэн байдлаар бол бие даасан их үйлсүүдээр шийдвэрлэж зарилгаа болон цэвэр усны төвлөрсөн шугам сүлжээгээр хангалт амины тохиолын уусны ороод болох хөрвүүлэх бас урвар зөвлөж шилжүүлэх үеийн үеийн усны жадах газар сууг голын сав газар өндөр хүчтэй бол инженерийн шугам сүлжээний хамгаалтын зурвас газар яаралтай төвлөрсөн сүлжээ үйлчлэх үйлчлэх боломжоор хамс ийм уулын хажуу Агаан цаг оршуулгын газрын хил хязгаартаа тусцсан ийм хамгаалалттай зурвас айл өгөх зөвшөөрөл хорлосон ийм бас байж байгаа. Эдгээрийн талаар та бүхэн танилцуулъя. Хамгийн материал орчмын 130 газар тодорхой байгаа 2112 бүхий хамруулан загвар төслөд боловсруулав. За энэ загвар төслөдөө бүгдээр боловсруулагдав. Эсхий зургийн гараад, эрхий төсөөлөлийн гараад Оршин суугч иргэдээр өнгөрсөн 1-р сарын 26-ны өдөр засгийн даргын орлогч тусгаар татлуулсан ажлын хэсгээр орж хэлэлцүүлээд ирсэн байж байгаа. 2-р хэсэг нь бол Ханай Батарын Оскны орчмын энэ газрыг барьцуулах ийм газар байгаа энэ 9 газрын талбар дахин нэрлүүлдэг юм аа. За энэ төр зохиогоо нэслэлийн төр зохиогооны байгууллага энд нөөж очиж отын зэрэг байдлын шинэ байдлыг энд барьж байгуулахын болцоотой. За энд бол инженерийн шугам сүлжээгээр хацуугаа хангагдсан нөөц хөрөлцөөтэй гэж ингэж тооцсон байж байгаа. Ингээд энэ дээр анхны одоо төлөвлөлтийн дүр зүгээр гаргасан байна. За хоёрдугаартан Сонгой хаалхын дүүргийн 10-р хороо баян оршуулах хуучнаар бол арьсны 60 айл. За энд 120 өрх айл болоод амьдарч байна. Хуучны ийм энэ инженерийн шугам сүлжээний хангамжгүй байшинд амьдарч байгаа айл өрхөд өөрсдийнхөө санаачлалаар танаа энэ дахин төлөвлөлтийн төсөлд хамрагдаж бид нар орчин нөхцөлөө сайжруулах гэсэн байгаа. Энд дээр 1 сарын 18-нд отын даргын амт отын хүмүүс очиж уулзаж иргэдэд ярилцсан энэ дээр бол иргэд дэмжиж байгаа энэ загвар төсөл юм байж байгаа. Дараач. За энэ Сүхбаатар дүүргийн 15-р хороо Амт Аржаагийн 58-р сургууль орчмын 13 гаал болоод одоо байгаа 189 айлдыг хамруулсан төлөвлөлт хийхээр шийдвэрлсэн. За энэ дээр мөн өнгөрсөн хагасанд очиж хэлэлцүүлсэн байж байгаа урлын даргын дээр өөрөө бие оролцсон. Энэ дээр бол сургууль, Сүхбаатар дүүргийн амбулатор 2, гал командын 114-р айл, одоо утгагүйс эдгээр засаг клиниктээр маш олон байрлал байгууллагууд энд ашиглалтлоо бөгөөд бүгд өөрийн хангамжтай одоо улааны тухайн байдлаар юмшээс энийг хамруулдаа энэ 13 гаад багшлаг юм орон сууцны хаалтыг хөдөлж байгаа маа. За энэ шинжилтэй дүүргийн 72-р сургууль орчим 15 гаад халбаар одоо байгаа 87 айлдыг хамруулсан төлөвлөлтөөр 115 айл өрх орболцоотой энэ газар Энэ сонгуул авчийн одоо байгаа замынхан дагуу сумс тагцын төлөвлөлтийг харуулж байна. Дараач.
Çengiltay dörgü dalpar arun nedir atalot gülsünün başlığı. Zayın dörgülkler olur arun nedir arun nedir arun nedir arun nedir arun nedir arun nedir Энэ ажлыг
Багийн хуцаалыг өшөө тэрнээс урд нь хуцаалт их юм боломж өгөхөөр хөдөлгөх гэсэн. Тэгм учраас 13 он бол бид нэ дараагийн жил байх юм аа гэж ингэж хариулгалаа. Тэгэхээр ойлгож байгаа юм уу? Дөрөвсөдөр нэгнээс илүүхэд яг өнөөдөр та Улаанбаатар хотын энэ олон байшин орсон сууж байгаа хэдийг үүдэл хийжүүлээд цоошуулгад орсон сууцаар хандах ёстой амьдрах одоо орсноор орчин бүрдүүлэх ёстой гэж яг одоо хичнээн айлын үүдэрхэд бэлэн болчихоор байна. Яг хичнээн айл өнөөдөр яг энэ үсэг тавтна гэж жишээ нь таны гэдгээс Улаанбаатар хотод өрнөгөө хүчтэй хамтраад бие хийсэн тийм юм байна. Дөрөвсөдөр нэгэн гэдэг чинь одоо үндсэндээ 2 сарын дараа хэлбэш яг энэ дээр зөв тодорхойлох баримт байна уу? Тэр Улаанбаатар хотын утаа 30% буулгана гэдэг. Энэ 30% буулгах асуудал чинь яг хэдэн хоног Улаанбаатар хотын утаа 30% буурна гэдэг. Энэ 6 жил дотор буурах юм уу? Эсвэл одоо энэ 6 жил дотор энийг хэрэгжүүлж амжин гэсэн тийм баталгаа өрнөгөр хотын асуудал энэ 178 хэрэг төгрөг хэрэгтэй гэж байна шүү дээ. Энэ санхүүжилтийн асуудал гэж яаж шийдэх вэ? Дээр шийдсэн асуудал байна уу гэдэг. За нүүлгэн шилжүүлэх 300 айлын орон сууц бол бэлэн болсон байж байгаа. Энэ сарда багтаа болж өгвөл цагаан сарын өмнө энэ 300 айлын орон сууц ашиглалтанд орох болцоо та. За саналаа ирүүлж байгаа аж ахуй нэгж байгууллагуудаас тодорхой нүүлгэн шилжүүлэхийн болцоотой байрууд бол байгаа. Хөрөнгө оруулалтын хувьд бол мэдээж энэ дээр сонирхсон хоёр хөвслийн байгууллагуудыг татан оролцуулах замаар ингээд явах юм аа. Энэ хурлаар бид нар энэ 7 байршлыг иргэдийн хурлын тогтоолоороо баталгаажуулаад ийм байршлуудаар бид нар хоёрын хөвсөл иргэд хоорондоо оролцоод төсөл хэрэгжих нөхцөл бололцоотой боллоошоо гэдэг гэлтгийг бид нэр 2 сарын 1-ээс өмнө гаргаж ирэх гээд байгаа юм аа. Үүний дараа ажил эхлэх хүртэл 2 сар гаруй хугацаа байна. Тэр хугацаанд бол хөрөнгө оруулагчтайгаа нарийн ярилцах, гэрээ контрактаа хийх ийм ажлуудаа хийж гүйцэтгэх болно. Өнөөдөр бидний ярилцсан байгаа нууцны агаарын бүрдлэгээ бүрдүүлэлтээ асуудлууд бол бид хэд одоо нэг газар төвлөрсөн өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын бүгд өдөр гадаанаас бэлтгүү бүгд одоо ямар нэгэн дэд үзсэн шийдэгдээгүй төвлөрсөн газруудад шилжиж ирснээс болж төвлөрсөн зөв үеийн рүүгээс болж энэ асуудлыг үсээд байгаа. Улаанбаатар хотын энэ замын хөдөлгөөний бууруулах нэвтрүүлгийг одоо багсаар цаашдын хотын хөгжил үйл үзмжийг сайжруулахад бид зайлшгүй наслагдсан дүүргүүдийг хөгжүүлэх замаар энэ асуудлаас гарах хамгийн одоо зөв орчин юм гэж одоо үзтэн. Тийм учраас яг энэ наслагдсан дүүргүүд дээр жишээ нь өнөөдөр энэ тогтоод 7 ороолынхоо гэдэг юм уу энэ байршлынхаа нэг нь одоо сунгаж болохгүй юм уу? Ер нь цаашдаа энэ наслагдсан дүүргүүдийг хөгжүүлэх чиглэл дээр бид анхаарахгүй бол зөвхөн одоо энэ иргэн тойронтой байгаа нөхцөлийн дугуй хилдэг одоо оролдууд дээр зурлцаар байгаа. За энэ боллоо гэж эндээсээ гардаг. Дахиад эргээд харахад яг энэ нөхцөл байдал 10 км цаана, 20 км цаана үүссэн. Дахиад 10 20 жилийн асуудал үүсдэг. Шийдэх гэж өчнөө асуудал болдог. Тэгэхээр энэс үргэлжсэн сэргийлэхийн тулд аль алийн одоо ачлагдсан төвийн гэхгүйгээр зэрэг хөгжүүлж явахын тулд ямар бодлого одоо авч хэрэгжүүлэх гэж байна. Энэ доктор ямар нэгэн тим одоо тэр тал дээр бодсон төлөвлөсөн зүйлүүд байна уу? За. За ер нь бол 13 онд Надлаа хоглоор багангаа 3 дүүргийн ерөнхий төлөвлөгөөнд тодтол хийж хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө боловсруулах ажил бол тусгагдсан байгаа шүү дээ. Энэ хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөнийхэн дагуу сонголтоо хийгээд энэ асуудлыг дараачийн үед нь оруулаад явах болцоод одоо гин оронд багаар бүрдүүлээд байгаа сонгон насны 10 дугаар гороо бол өөрөстөө саналаа гаргасан учраас эдгээр саналаа шаардлахгүй гэж үзэж байгаа. Тэгээд үлсэн 6 газар нь засаг даргын орлогч нараар ахлуулсан бүрэлдэхүүнд нь тухайн дүүргийн засаг дарга, иргэдийн урлагийн дарга, тухайн дүүргэд ажиллаж байгаа захичийн алба, хэвлэл мэдээллийнх нь ерхий архитектурын газраас, инженерийн байгууллагаас гээд олон хүний бүрэлдэхүүнтэй 6 хэсэг гаргаад хагас сан бүтэн сая өдөр энэ 6 газар
тухайн төлөвлөлтөнд хамрагдж байгаа айл өрхүүдийн уулзалтыг хийсэн. Бүгд нь хийсэн. Бүгд нь хийгээд аль бие осоор тэр хүмүүсээс анхныхан сандыг авсан. Бүх газар бараг 100% сандлаар дэмжсэн. 100% сандлаар дэмжсэн. Өөрөөр хэлбэл бид нар эндээс яг юу гэж нэгтэ хэрвээ иргэдийн одоо энийг бол иргэдийн хурал мэдээлэх ёстой байл бүхэн. А иргэдийн хурал шийдвэр гаргасны дараа эргээд тэр хүмүүстэй одоо яг энэ дахин төлөвлөлтийн одоо энэ саяны очроо даргаыг харуулсан энийг бол айл болгоноор газрын өмчийн эзэн болгонтой бид нар тодорхой хэмжээний яриа хэлцэлд орж эцсийн дахин төлөвлөсөн тэр юмыг гаргана. Энэ хэлцээ бол хэдэн сар үргэлжих бид нар одоо бол хэлж чадахгүй. Хэр зэрэг хурдан хийх юм бол хурдан эхэлнэ. За мэдээж одоо хүмүүс янз бүрийн шаардлага янз бүрийн тавиад удаашрах юм бол энэ асуудал бас удаашрах. Тийм учраас энэ бол хоёр талтай асуудал шүү. Ямар ч байсан энэ яриа хүмүүстэйгээ газрын эзэдтэй газрын өмчлөгч нартайгаа энэ яриаг бид нар маш хурдан ерөөсөө иргэдийн хурлын шийдвэр гаргасны дараахнаас эхлэх ёстой гэж ингэж бодож байна. Дахин төлөвлөлтийн бэлтгэл үе шатуд явагдаж байна. Тэгэхээр 2 сараас өмнө одоо тогтоолоо баталулчих юм бол 4 сарын 1-ээс одоо энэ ажлуудыг хийж эхлэнэ гэж хөлөглөж байгаа юм байна. Тэгэхээр одоогийн төлөвлөснөр бол 4700 гаруй амны орон сууц бий болж 42,000 гаруй айл өрх одоо энэ хамрагдсанаар бол агарын бохирдол 30% буурнаар гэж албаны хүмүүс төлөвлөж байгаа юм. Гэхдээ одоо энэ нь мэдээж олон хүндрэл шалтгаанууд гарч удаашрч магадгүй гэдгийг бас мөн хэлсэн. За 2 дугаар дахин төлөвлөлт гэдэг бол зүгээр бид нарын хэлдэгээр бол энэ асуудал ерөөсө газрын шинжилэн зохион байгуулах гэсэн үг шүү дээ тэргүүлснараа. Газрын зүгээр шинжилэн зохион байгуулах гэсэн үг. Газрын шинжилэн зохион байгуулаад ногоон байгууламж барих, дэд үтсийг татах, сэргүүл цэцэрлэг сургууль гээд эдгээр одоо байршлуудын газрыг олж авъя. Тийм одоо үйл төр үсгэнэ барьлагсан. Ийм аюулгүй товчлон дээр хэлэхэд ийм л юм бол бид нар явж байгаа. За тэр эрчим хүчний асуудал дэд үтсийн асуудал яригадаг байгаа. Юу нэг гол нь дулааны асуудал байгаа. Цэвэр усны хангамжийн асуудал бол энэ 7 6 газар бол ихэнх нь очсон. Юу нэг цэвэр ус нь гайгүй. А цахилгаан эрчим хүчний асуудлыг бол хүчлэх шаардлагатай. Тэр бол бүгдээр ойлгож байгаа. Дэд станцын өргөдөхөх шугамны бүдүүрүүлэх гих мэтлэнгээр энэ цахилгаан эрчим хүчний асуудлыг бол хүчлэгнэ. А дулаан бохир хоёр бол голдуу бие даас. Ингэж юм. Энэ 7 газар. А зарим газар нь одоо Чингэлтэй 13-15 бол нааша 1.8 км татаад бохиртойгоо олох боломжтой. Ханы материал бохиртой олох боломжтой. Гэх мэтлэнгээр. А бус нь бол бохир нь бие даас, дулаан бие даас. Ханы материал чинь дулаан бол үүтэй. Иймэрхүү инженерийн шийдлүүд бол давхар явагдаж байгаа шүү. Зөвхөн яачгаад яхаагүй инженерийн шийдэл давхар явагдаж байгаа. Хамгийн том асуудал бол саяны амар шагны хэлдгээр тэр 5 газрын дулааны хүсвэр яах юм бэ? Улаанбаатар хотын дулаан өнөөдөр тулчсан. А шинээр баригдсан олон барилга дулаан авч чадахгүй байгаа. Дээрээс нэмээ 5 хороолыг таа бүхэн ярьж байгаа. Радио телевиз 14-д олоод энжи мэн гандан гих мэтлэнгийн 7 газар. Энэ 7 газараа төвлөрсөн дулаан. Тэгэхээр өнгөрсөн 7 өнөөс бол манай инженерийн байгууламжийн ерөнхий менежер засаг даргад дээр нэлээд ажиллаж байгаа. Тест 4 дээр 210 мегаватт буюу 180 ГКал цагийн дулааны дэд станц баригдж байгаа. Энэ бол яг шууд хэлэхэд Дархан хотын хэрэглээ шүү дээ. Дархан хотын хэрэглээ. А энийг бол өнгөрсөн 7 өнөخت бол эрчим хүчний яам тэр гүйсж байгаа кампань хотын захиргаа яригадад эрчим хүчний яам хотын захиргаа хоёр тодорхой хэмжээний үүрэг авсан. Хотын захиргаа тэр үүргээ биелүүлнэ. Өөрөөр хэлбэл тодорхой одоо зургийн зурган анхнаасаа гацснаас 3 орчим тэрүүн төргөний санхүүжилт дутчих байгаа юм билээ. Хоёрдугаар тэнцээ дулааны станцанд баригдсан тохиолдолд наашаа дулааныг авчрах, дулааны шугамжуулжийг нэмж татгах, зарим шугамжуулжийг өргөдгөх тэр асуудал бол эхлэх байгаа юм билээ. Тийм учраас энэ хоёр дээр бол хотын цагаараа дэмжлэг үзүүлье гэдгийг бол хэлсэн байгаа. Энийгээс биелүүлнэ гэж ингэж бодож байгаа. Хэрвээ энэ биелэгдэх юм бол 10 сарын 1 гэхэд энэ дулааны станц ашигланд орно. Гүйцэтгэх компани амлаж байгаа амлалтаар. Ингээ 10 сарын 1-нд орчих юм бол энэ 5 хороолын дулааны асуудал дээрээс нэмээд Улаанбаатар хотын төвийн үсэн нэмж байгаа хэрэглээ дулаанаа авч байгаа тэр барилгууд. Эдгээр барилгуудын асуудлыг бид нар ер нь шийдчихэн 5 дугаар станц гэж хүлээлгүйгээр тодорхой хэмжээгээр шийдэх боломжтой гэж үзэж ажиллаж байгаа шүү.
Тэм учраас энэ бол бас дид үс. Хамгийн гол нь дид үс талаас хүмүүс анхаарал өгдөг. Тэм учраас энэ дид үс тал юм бол нэгэн хотод анхаарч ажиллаж байгаа гэж ингэж хэлмээр. За харин за мэдээл өгөө. За хоёр асуулт очроо. Нэгдүгээр. Долоо газар 13 оны төсөв иргэдийн урд 44 төрөл гэр орлогын дахин төлөвлөлт. Бас цаа. 44 төрөл. Энэ хөрөлцөхгүй. Хөрөлцөхгүй бол үлдсэн мөнгийг хаанаас яаж босгохгүй юм бэ? Хоёрдугаар 44 төрөл мөнгөний задрагаа та бүхэн хийсэн үү? Хийж хурдаар оруулцсанаа санагдчих. Одоо надад 44 төрөл хэрэг болж штэ. Жишээлбэл энэ одоо хариулахгүй бол хурдаар асуух гэж шүү. Ийм ч өмчлөж байхад 84-85 тэрбум төгрөг хэрэгтэй гэж байна. Агцаар байхад 18 тэрбум. Энэ манай замын юмд орсон ороогүй. Сургууль цэцэрлэг байхад энэ 7 газар ирнэ шүү дээ. 12 газар уушлаа. 76 тэрбум. Яг юу манай 13 оны төсөл дээр баг сургууль цэцэрлэг байнгээ дараа шүү дээ. Тэрнтэй дагтаж байгаа юу үгүй юу? Энэ мөнгөүүдийг яах вэ? Эдгээр бол хотод нэмэгдэх болго төсөлөөр 40 тэрбум мөнгөийг баталсан. Энэ зарлагаа. Хоёрдугаар асуулт. Нэг ажлын нэг юм байна. Бид нар одоо дахин төлөвлөх юм, иргэдээсээ саналаа авчлаа. За ингээд нэг бас нэг юм зург гаргацгаа гэдэг ингээд одоо ийм л юмтай байна. Бид нар харагдаад байгаа байхгүй. Тэгвэл энэ дахин төлөвлөх ямар саналтай хэлдэг юм. Гуйшаа. Яг байж гэлэх чинь хүмүүсээ тоглоод багасан байхгүй шүү дээ. Наа ажлын зург хийн. Тэгэлийг өслөө, газар чөлөөлнө. Тараасаа тогтооно гэдэг. Би хоёроос нь урагшаа ичлээ л байх. Тэгээд ингэж явна шүү дээ. Баг үе шатууд. Тэгээд ирээ хэлчихэл гээд. Энэ үе шатуудаа тодорхой шүү. Ажлын үе шат. Одоо энэ шир таамаг нь болсон юм шүү. Хоёрдугаар. Дахин төлөвлөлтийн журам гарах шүү. Одоо зөв баян зургийн дээр дайчны гүнзгий орчин. Ажил компанийг шалгуулах юм уу? Эсвэл дуртай компани яриад сайн ярьсыг бид сонгох юм. Одоо энэ журам, одоо энэ чинь бид тэгээд тийш эмчтэй болоод тодорхой хэмжээний тийм батлах ёстой одоо. Сонгон шалгуулалтын журам гэм үү? Сонгон шалгуулалт юу баримтлах уу? Гэрээ хэлтэй юу баримтлах уу? Газрын гин чөлөөлгүй. Айлын зургийг хийх юм уу? Төслийн хэмжээ болох юм уу? Эсвэл бактерийн хөтөлбөр болно. Ингээд энэ өнөөсөө ажлын яг тэр юм харагдахгүй байна да. Энэ журамч шүү дээ. Энэ бол асуулт дээр чиний тодорхой байх үү гэдэг. Төсөөлийн асуултаас эхлэх үү яа. Нэгдүгээрт нь энэ ажлыг гардан зохион байгуулахаар хоёр байгууллагыг шинээр бий болгож байгаа. Нэгдүгээрт нь бол гэр хорооллын хөгжлийн газар гэж энийг өнгөрсөн 7 хоногт байгуулад ажилтнаар оруулсан. Энэ хороолол энэ дахин төлөвлөлт хийх журам, энэ гүйцэтгэгчийг сонгон шалгуулах хоёр журам гэдгийг иргэдийн хорлолын хорлолд байна, хорлолын хэрэгжүүлэгчдэд оруулж ирж энийг батлуулах хэрэгтэй. Энэ ажлыг яаравчлана гэж. Хоёрдугаарт нь гэр хорооллыг орон сууцруулах төсөл гэдэг улсын үйлдвэрийн газар ийм төсөл ажиллаж байсан энийг өргөжүүлээд 70 түнтэй байгууллага болгож байгаа. Тэгэхээр энэ 70 түнтэй байгууллагаар бүтцийг батлуулахар ажиллаж байна. Тэгэхээр энэ байгууллагууд бол тодорхой багууд үүсгэж энэ 7 байршил дээр ажиллах юм аа. Иргэдтэйгээ хэлцэх, санал авах, газрын асуудлыг зохицуулах ийм юм өөр бүх ийм багууд болгож ажиллана гэж ингэж төлөвлөгдсөн ажиллаа гэж. За хоёрдугаарт нь бол энэ тэр 740 тэрбумын асуудал бол хараахан задлагдаагүй байгаа. 40 тэрбумын асуудлыг энэ 7 хоногтой багтаагаа бид нар удирдлагын зөвлөлдөөр ярьчлуулаад багтаагаа дараад орно. Аа зүгээр тооцоогоор хийж үзэхэд бол энэ сонгосон юмд бол хангалттай юм билээ. Уртжилсан тооцоог нь бол хийчихсэн. Аа 7 газар. 7 газар хангалттай. Тий, 7 газар бол. 5 газар хангалтгүй. За юу болвол ариадууд төлбөйч 7-р хороолол бол тэр хөнгөлтөө зээлэрээ явчихна. Тэр бол асуудал яригдахгүй. Дэнжийн мянгад бол өнгөрсөн жил улсын төсөвт цэвэр агаар санд хөрөнгөний тавиад тэр инженерийн шугам сүлжээ барих ажил нь нодлын эхэлсэн явж байгаа. 14-р хороолол бол 2007 оноос хойш 3-4 үе шаттайгаар бүх шугам сүлжээг өргөтгөх ийм ажлууд хийгдсэн шүү дээ.
12-ын БМ магистралыг өргөтгсөн энэ гэж. Тийм учраас болцоотой тэгээд энийг иргэдийн хурлаар ороход нэмж татруулаад ингээд орж ирья гэж баярлаа. Гэр хорооллыг дахин төлөвлөхөд 40 тэрбум төгрөг зарцуулахар төлөвлөсөн байгаа. Гэхдээ одоогийн байдлаар 40 тэрбум төгрөгийг яг ямар ямар байдлаар хаана хэрхэн зарцуулах нарийн задлагаа гаргаагүй байгаа юм байна. Гэхдээ шинээр төлөвлөсөн 7 пашил энэ бүрэлдсэн гэдгийг албаны хүн хэллээ.